2019 оны 11-р сарын 20-21-ний хоёр төр ойлцоо ортын ашиглалт нь Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай 92-р тогтоол гарсан. За энэ тогтоолыг одоо боловсруулах ажлын хэсэгт орж ажлын хэсгийг ахалж ажилласны үед бол энэ ойлцоогийн гэрээний талаар нэлээд юмнуудыг бас харах үзэх ийм боломж надад олдсон юм аа. 2009 оны 10-р сарын 6-ны өдрийн хөрөнгө оруулалтын гэрээ, 2011 оны 6-р сарын 8-ны хувийн нийлүүлэгчийн гэрээ, 2009 оны 57-р тогтоол, 2015 оны 5 сарын 18-ны хоёр талын 70-р хамтын байгуулалтын төлөвлөгөө гэдэг ийм төлөвлөгөөд байгаа л та. Төлөвлөгөөнүүд, гэрээнүүд байна. Энэ дээр бол асар их алдаанууд байна. Одоо энийг хэдэн 10 хар нь одоо хэлэхээр маш их алдаанууд одоо гарсан, засчихаар бол байгаа юм л да. Монголын талын хөртөгөөжийг 53%-аас бууруулахгүй байх. Монголын талын 34%-ийг бүтээгдэхүүн байх эсвэл ашигтмал нөөц ашигтнаа төлөвөөр орлуулах асуудлыг судал шийдвэрлэх гэж ингээд заалт байж байгаа. Энийний одоо юу хэрэгжилт бол байхгүй. Оюутлын ордын галт зис мөнгөний дагалдах элементийн нөөцийн үнэлгээг олон улсын стандартын дагуу тогтоох гэсэн ийм бас заалт бол байгаа. Тэгээд хил зэрэг хэрэгжиж явдаг юм байна. Оюут толгойн тууцад 9 гишүүнтэй, 6 нь бол цаа талын, 3 нь бол манай талын. 6 хүн хуралдаад одоо шийдвэрээ гаргаж явчих боломжтой. Манай талын одоо энэ тууц бол нэг тийм бэлгэцлийн шин чанартай ийм л юм яваад байна л да. Хувийн нийлүүлэгчтэй хурал, тууцын хурал, менежментийн багт бид ямар ч эрх хэдлэхгүй гадаад хамтрагч нар одоо шийдвэр гаргах давуу эрхийг ингээд олгоцсон. Тэгээ цаашдаа одоо энэ дээр одоо маш их олон асуудлуудыг ярьж Батамор гүшүүнд нэг минут нэмж өгье. За ингээд оюутлын төслийн санхүүжилтийг гаргасан Британийн дээр нэг IBN гэдэг компанийн талаар мэдээлэл манай талд хэр зэрэг байдаг юм бэ? Санхүүжилтийн нөхцөлийн мэдээллийг одоо ил тод авч хэж гэж нүгс ийм нэг асуулт байна. Нэгдүгээр асуулт. Хоёр дахь асуулт бол 2008 оны 40-р тогтоолд ордын 34% Монголын тал эзэмшгээр тооцож бүтээгдэхүүн хуваах хувьцаанд ногдох албан татвар төлбөр ураан ногдол ашиг зээл хэлбэрээр оруулах гэдэг ингээд заасан байна. Тэгээ энэс бид нар бол энэ аргуудаа зөвхөн зээл хэлбэрийг л одоо дангаарна сонгосон. Энэ одоо юм оновчгүй өрийн дарамт одоо өсөж байгаа маа. Монголын тал төслийн санхүүжилтээр үүрэг хүлээхгүй гэж заасан. Монголын талын нэр дээр үр бичгдэж үлэрлэл тутам зээлийн хөө одоо төлж байгаа. Энэ талаар одоо ямар мэдээлэл байна? Оюутлын ордыг ашиглах хувийн нийлүүлэгчдийн гэрээнд гарын үсэг зурх зөвшөөрлийг улсын их хурал олгоогүй гэсэн нэг юм яриа. Нэмбатар сайд харууллаа. Яндан сайд нэмж хариулна үст тийм ээ. Энэ 92 дугаар тогтоолын 4-р заалт нь оюутлын ордын зис алт мөнгө болон бусад дагалт хэлмэтийн нөөцийн үнэлгээг Монгол улсад мөрдөгдөж байгаа олон улсын стандартын дагуу дахин хийж үүнд үндэслэн техник эдийн засгийн үндслийг дахин боловсруулж эрхгүй байгуулгаар дүгнэлт гаргаулах гэдэг ийм заалт байгаа. Тэгээ сая ажлын хэсэг нэг сарын хугацаанд явах төв их богино хугацаа бид нар хэрэндэл явж үзэж лаборатори интрүүдээр очиж үзсэн. Одоо жишээлхэд ил урхагаас олборлт хийхэд 1 тон баяжмалт 1 20 хэдэн грамм алт 500 орчим грамм мөнгө байна гэдэг. Үүнд нь одоо тааруулж манай амнаатаа авдаг ийм талар гайлийн байгууллага, татварын байгууллага бидэнд бас лабораторийн дүгнэлтийн хамт мэдээл өгсөн. Одоо далдуурхан бүтээн байгуулалт ашиглалтанд ороод Хүүгээ даймонд орд руу бүлэг рүүгээ ороод ирэхээр энэ агуулга өшөө өсгөл юм байлээ. Би одоо яг мэрэгжлийн биш хүн алдаатай хэлжэж магадгүй. Жишээ нь Хүүгээ даймонд дээр 1 тон хүдрийн баяжмал дээр алтны агуулга 40 хэдэн грамм түүнээс дээш болох мөнгөний агуулга килограмм бүр түүнээс дээш болох ийм агуулга нь улам баяжаад л явах юм байлээ. Тэгэхээр энэ дээр бас уул уурхай юм одоо уулуурхай хам дээр очсон байгаа шин техник эдийн засгийн үндэслэлтэр бас энэ асуудлыг нэлээд дэлгэрэнгүй ярьж байгаа. Энэ дээр одоо хин Яндан сайд нэмээд хариулт өгөх баха. Тэгэхээр ер нь зүгээр
би нэг зүйлийг Батмөр гүшин дахин дахин давтаж хэлээд байгаа. Тэр нь юу гэхээр бид нар 9 онд байгуулсан энэ хөрөнгө оруулалтын гэрээ, хувь нийлүүлэгчдийн гэрээнийхээ санхүүгийн моделийг өөрчлөхгүйгээр бид ашигтай компанийг ашигтай ажиллаж аж ахуй нэгжийн орлогын албан татвараа төсөв төвлөрүүлж ноогд ашиг авч Монгол улсад төслийн өр өгөөж ирнэ гэд хүлээгээд байвал энэ бол маш хүнд. Энийг бол бид нар эргэж харахгүй болохгүй. Яагадгүй энэ төслийг хэрэгжүүлэх тоолонд нөгөө лайбер дээр нэмэх нь хэд чин өндөр хүүтэй мөнгө авна, эргүүлээд нөгөө мөнгөө төлсөргод урд тормоогоо хой тормоогоор нөхөх замаар яваад байвал энэ эргээд бид нар маш их өртөө хоцорно. Та сая асуулаа, миний 1 минутыг нэмээд өчр. Энэ 34% хэр их өөр бичигдэж явж байна гэдэг. Анх 1 тэрбум доллараар өөр бичигдэж ойлгоо одоо ХХК-гийн 34% Монголын засгийн газар зээлээр авсан. Өнөөдөр энэ 1 тэрбумын өр маань явн явсаар өнөөдөр 2.2 тэрбум Америк долларын өр болоод бичигдээд явж байгаа. Төрөн болорчлон гүшүү хэлсэн нөгөө нийлмэл хувь бодогдоол яваад байгаа. Тэгэхээр цаашид яг энэ байдлаар үргэлжлэх юм бол 34 тэрбумын 34% бидний нөгөө анхны авсан зээлээр авсан өр маань 22 тэрбум болж өсөж бид нар өртөө үлднэ гэдэг энэ тооцоол бол гарцаа байхгүй үнэн зүйлээ. Бид нар цаашид амнаатаа энэ төслийн өр өгөөжийг хүртэхгүй яах уу гэдгээ одоо энэ хилцээрийнхээ шатанд бидний авсан энэ мэрэгчлэнүүд, экспертүүд бид нар тодорхой санхүүгийн загвар модель гаргаж өгнө. Түүнийг хөрөнгө оруулагч талтай ярьж, түүнийг хөрөнгө оруулагч талтай хилцээд тэр зөвшөлтөлд хүрсэн тохиолдолд их хурл дээр оруулж ирж бид нар энэ 92 дугаар тогтоолын 1-3 заасан энэ үүрэг даалгаврыг их хурл танилцуулгал бидний одоо хамгийн гол үр дүн болж хоцорно гэдгийг дахин дахин хэлье. Тэгээ нэмээд Яндан сайд тэр дагалт элементтэй холбоотой асуудлаар нэг хариулт өгье. Найн нэгдүгээр микрофон Яндан сайд. Энэ юу ягаад микрофон дээр дураараа нэмж хасаад байгаа юм бэ? Тамга газар 3 минутаар өгчөө дахиад 1 минут нэмээд ах юм. Чи максимум 3 шүү дээ. Чиглэл өгөөгүй байх дураараа нэмж хасаа болоо. За Яндан сайд минутанд авах таагаа хариулж. 81. За Батмөр гүшин асуултанд хариулъя. За дагалдах элементүүдийн хувьд болохоор бол анхны 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээр бол тооцсон байдаг. Алт, за зис, алт, мөнгө, молибден гэд. За мөн одоо хөрөнгө оруулалтын гэрээнд тодорхой заалт байдаг болон дагалдах эрсдүүд гэд. За харин далд урхан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөө гэж ярьдаг биднүүсийн одоо ярдгаар бол Дубайтын гэрээнд болохоор л амнатыг зөвхөн алт, зис, мөнгө гэж оруулсан байж байгаа. Ингэснээр болохоор бол өнөөдөр дагалдах элементүүдээс авахын асуудлыг бол хязгаарсан байж байгаа. Тийм учраас бол биднес энэ асуудал дээр зайлшгүй хэлцээний нэг асуудлууд энэ сэдв байх ёстой. За түрүүн бас дээр газрын хурл элемент дээр дуран гүшин асууж байсан. Газрын хурл элемент ус мэрсэр байдаг. Тэгэхээр эдгээр элемент нь үнэхээр тодорхой шалгуур одоо босхийг давсан агуулгатай байгаа тохиолдолд бас биднес нэгэнт дагалдах эрдсийг аавна гэсэн анхны 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээнд байдаг учраас бол энэ асуудлыг бол биднес ярих ёстой. За техник эдийн засгийн үндэслэл бол 2010 онд хийгдсэн, 2015 онд хийгдсэн байдаг. За 2020 онд хийгдсэн техник эдийн засгийн үндэслэл одоохон бол яаман дээр ирээгүй байж байгаа. За шалтгаан бол эхлээд нөөц батлагдчихэж, нөөц нэмэлт тодтол орж байж, дараа нь тээзүү өөрчлөгдөх ёстой уг нөөцийн дагуу. Харамсалтай нь одоо оюуд толгой компани маань болохоор зэсийн үн улам өсөд байхад их сонирхолтой одоо энэ кондиц буюу нөөц тавих шаардлага өсгөөд байгаа. Эрдэнэт үйлдвэр байна өнөөдөр өчнөө олон жил ажиллаж байгаа зэсийнхээ агуулга нь одоо хүдэрдэх зэсийн агуулга маань буурч байхад эрдэнэт үйлдвэр маань одоо ашигтай ажиллаад болоод байгаа. Гэтэл оюутгын одоо энэ өгсөн нэмэлт тодтол бол сая хамгийн сүлд манай эрдэс бүлгийн мэрэгжлийн зөвлөөр ороод нөөц нь бол буцаасан байж байгаа. Буцаасан шалтгаан бол нөөцийн хэмжээ 8% багассан байж байгаа. 8% нөөц багасна гэдэг маань юу гэсэн үг вэ? Биднүүсийн нөгөө авах хөстөө мөнгөн урсгал одоо тэр мэл багасна гэсэн үг. Яагаад гэвэл биднүүсийн олох хөстөө мөнгөн урсгал олон жилд нийтдээ нийлбэр нь бол одоо эрдэсийн одоо үн болон хэмжээ хоёрын үржвэрээр тоологдож байгаа. Тэгэхээр нөөц багасна гэдэг маань бас нэг талаасаа биднүүсийн юу багасаад идэг багасна гэсэн үг. Онцлог нь
зэсийн үн тогтмол өсөж байгаа, алтны үн өсөж байгаа, мөнгөний үн тогтмол өсөж байгаа хад энэ бол буруу тенденц юм аа. Тийм учраас нөөц буух одоо манай эрс байлгийн зөвлөс буцаасан байж байгаа. За баярлалаа. За одоо улсын хурлын гишүүн бүх чулууны буруу дорч асуулт асууна. За оюутлахын орд Монголд байхад